Харин тий. За, манайхан, одооныхоо надаа Панда шиг. За. Оо. А? Боллоо. За, Эрик сэгсрэн. За. Байж би Оо, элээ жоо ууж юм. Оо, за. Элээ жоо ууж. Байж байж байж. Оо, задлага болоогүй юм уу? Дэлбэргүй шүү дээ. За, жоо уучих. Тэгээд. За, дагаад. Оо, одоо болох ах. За, чи гаргалаа шүү дээ. За. Эхлээ мэ. Мэ. За. За, сэгсрээ. Чи аим ширүүн тийм биш. Оо, надад Чи миний удаа, чи өөрийнхөө одоо сэгсэрч. Тэр удаа энэ дээр. Дахиж цог сэгсэр. За, над руу. За. За, наас гараа байна. Бүлэг шүт. Шүт. Яг одоо шүт. 1 2 3 и я. Чи ямар аймхай бэ? За. Оо, миний хаам жоо. Нүа зэдүү. Одоо тэг. Оо, аим жоголчлаа шүү. За, одоо. Чалаа. Оо чи. Оо, зүгээр. Энэ хурдан дуусна шүү дээ. За, эхнийх нь. Оо, хэдэн минут болчихоо? Оо, дөнгөж 2 минут. 2 минут болчих дөнгөж. Инженер нэг тавих уу? Инженер нэг. Танихгүй штэ. А та хоёр үеэл мөн хөрш мөө? Хүү. Яаж мэдтий? Оо, та хоёр танихгүй юм уу? Хамаатан штэ. Хамаат юм уу? Миний юбкаг нь аваа. Энийг өмс. Тий. Чи хамаатан гэдэг мэдэхгүй юм уу? Мэдээ. Хэдэн анги одоо? Дөрөв. Оо, чингүүр манай хүүтэй ч юм биш. Тий. Хэд аль сургууль? Иргэний Эрдмийн оргил юм уу? Тий. Оо. Таны доод ангид Төвшин гэдэг хүүхэд байдаг уу? Байхгүй. Доод ангид, 3 дугаар ангид. Аа, мэдээ. Байхгүй. Төвшин тэр шилжсэн байх та. Голомтоос шилжээд Эрдмийн оргил рүү орсон байх. Чи дөрвийн нэг штэ. Аа? Тэгээд доод ангид чи. Оо, чи дөрвийн хоёр юм уу? Дөрвийн нэг гэдэг. Аа, би дөрвийн хоёр. Дөрөв. Чи гурвын хоёр үсттэй. Гурвын гурав. Чи гурвын дөрөв юм уу? Би гурвын хоёр гэж бодсон. Гой гой. Орон гар найз. За, хэдэн минут болчихоо? Аа. 3 минут. За, ингээ манайх бичлэгээ зогсоолоо. Түр баяртай.